Бичлэг хийгээгүй удсан байна, оруулаагүй удсан байна. Олон шалтгаан байлаа. Тэгээд зуны амралт боллоо. Сургууль амраад ерөнхийдөө бас зам муутай байлаа. Ажил төрөл ихтэй. Тэгээд одоо хоёулаа сургуульд орсон, ямар байна? Гоё байна. Зуны амралтаар хэр өнгөрсөн? Их гоё. Өнгөрсөн үү? Тийм. За. Одоо өнгөрсөн жил, үгүй, өнгөрсөн удаа одоо манай хоёр хүүхэд монголоороо германаараа өөрсдийгөө танилцуулж ирсэн бол энэ удаа нидерланд хэлээ сурцгаасан нидерланд хэлээрээ өөрсдийгөө танилцуулнаа. Хэлний талаар ярихад одоо энэ Бельги улс өөрийн гэсэн хэл нь Нидерланд мэдэхгүй, өөрийн гэсэн хэл гэж байхгүй, Бельги хэл гэж байхгүй. Нидерланд, Франц, германаар харьцгаад юм билээ. Тэгээ одоо манай Франц хэл сурч эхэлж байгаа, тий. Тэгээд хоёулаа нидерланд хэлээрээ өөрсдийгөө танилцуулнаа. Окей. За. Hallo, ik ben Güssler en ik ben 7 jaar en ik zit nu in de tweede en ik heb heel veel vrienden en het is hier heel leuk. За. Hallo, ik ben Orgeel, ik ben 10 jaar. Ik zit in het vijfde leerjaar. Ik vind het hier ook heel leuk. Ik heb hier ook heel veel vrienden. Kuzen en ik zitten op twee scholen, op een Mongoolse school en op een gewone school. За, өөрсдийнхөө нэрийг танилцууллаа, насаа танилцууллаа, хоёр сургуульд явдгаа танилцууллаа. Энд та гоё байгаагаа хэллээ. Өөр чи өглөө. Аа, зөндөө их гоё гоё зөндөө их найзтай болсон хэлж байгаа. Миний охин шинэ хөөрхөн хоёр ихэр найзтай болсон, тий, шинэ гэж одоо хуучин боллоо доо. Хэн хэн гэдэг лээ? Учрал Энэрэл. А, Монгол нэр нь Учрал Энэрэл, тий. Анх юу гэж хэлдэг вэ? За, одоо яг таны ангийн хүүхдүүд юу гэж хэлдэг юм? Учрал Энэрэл. Тэгж хэлдэг, тий. Энэ монгол хүүхдүүдийн нэрийг аягүй сайн сайн хэлцгээдэг. За, аргачгүй үстэй, тий. За, өөр сонин сайхан юу байна да? Миний хүү, миний хүүхдүүдээр. Манай хичээл дээр бид нар өнөөдөр зүгээр хамгийн эхний удаа одоо тийм ийм хүмүүсүүд хичээл нэг юм юу юу хийх гэж хийдэг. Тэгээд өнөөдөр зарим өдрийн өмнө нь тийм шинэ хичээл нэг юм гаргаад ирсэн. Тэгээд зарим би манай анги манай хичээл хамгийн эхний бүтэн Бельгид тэрийг сурч болсон. Бээжин товчоор монголоор ярьж байгаа. Үгүй, товчхон гэсэн ярьж байгаа. Миний анги өнөөдөр одоо ерөн хүмүүс нөгөө эерэг байцгаа. А хэрвээ одоо нэг хүнд ингээ муухай харьцах юм бол, одоо муухай зан гаргах юм бол тэр хүн чинь ингээ дараа дараагийнхаа хүндээ бас уурлаад уурлаад ингээд уур уур тархнаа. Уурлаад уурлаа явчихна, тий. А нэг хүнд ингээ эергээр гоё харьцаад гоё инээгээд баярлуулах юм бол тэр хүн чинь бас дараа дараагийн хүмүүсээ баярлуулаад гоё эерэг энергитэй эерэг байна гэсэн утгатай юм өнөөдөр үзсэн ярьцгаасан. Эдний анги одоо бүгдээрээ тэрийг түгээх юм байна. Тий. Одоо гэхдээ тэрэндээс зарим юм хичээлийн юмнууд нь зүгээр ганцхан цаг тэгвэл бүгд нь сурч байна. Тэд бид нар Германд явсан. А, зуны амралтын талаар ярья. За, Герман руу явсан. Өөр юу юу хийсэн? Ийм гоё тоглоомны паркт явсан. Тэд агаа тэд би их юмнууд тоглосон. Тэд энэ жижиг машин унасан. Аа, тий. Өөр юу тоглосон? Тэр хоёр гоё жижигхэн хөөрхөн галзуу болгон дээр суусан, тий, хоёулахнаа суусан, тий. Хамт байсан, тий. Гэхдээ тэрэн дээр норох ёстой байсан чинь өсөн та нороод өсөн надтай суувал би ерөөсөө нороогүй. Тэр нэр айгүй хөөрхөн юм. Энд норчихсон байсан. Халуун өдөр тэгээ айгүй гоё дээрээс нь бас ингээл ус цацдаг юм билээ. Зочмоор. Тэгээ тэрэн дээр нь хүслэн бид хоёр суух үе айгүй гоё ус цацраад байсан чинь агаа нь би сууя сууя гэж суусан чинь агаан дэдгээ суусан чинь их ус цацаагүй, тий. Тиймэрхүү байсан. Суумааргүй байсан, гэхдээ ус нь намайг надад олохмоор байсан. Окей. Өөр Германд очиж юу хийлээ? Германд очиод найзуудтайгаа уулзсан, Өслөнгийн найзуудтайгаа уулзсан. Тэгээд миний хөл бөмбөгний багтай тоглосон. Багийнхантайгаа уулзаж тоглосон, тий. Газтай байсан, тий, миний хөө. Бид гурван дандаа газтай байдаг, тий. Дандаа мундаг, сайн, тусч мундаг хүмүүстэй дайралддаг, тусархан хүмүүстэй дайралддаг. Тэгээ хаа явсан газараа ерөн азтай явдаг. Тэгээ дандаа тэгж хэлдэг тий. Тэгвэл угаасаа л улам азтай болно тий. Тэгээд Германаасаа буцаад ирсэн чинь тэрэн дээр одоо өөр газар руу явсан. Өөр бас гоё парк руу явсан. Тийм завь шиг юм байсан. Тэрэн дээр суугаад ийм вагоны юм шиг юм юм дээр дээш яваад, тэгээ жоохон хурдан доош яваад, нэг нь гадаа байдаг, нэг нь дотор байдаг, хоёр байдаг. Нэг нь дотор нь байдаг нь болохоор дөрөв жижигхэн байсан тий. Хурдан явдаг. Гэхдээ тэгээд гадаа байдаг нь хоёр их том байдаг. Миний охин тэр сүүлийн тоглоомын газар хэр таалагдсан? Юу юу нь гоё байсан? Би ийм бүдэг авсан. Тэр чинь Германаас авсан үстэй нүүрний бүдэг үү? Аа. Тэр чинь яагаад авлаа? Юу юм тоглоод хожоод авсан тий? Ингэж энтэй. Энтэй. Ингэж магнит. Аа. Соронзтой. Соронзтой. Юм арван тав юм барих ёстой. Галуу барих ёстой байсан. Тэгээд эндээс тэндээс нэг юм авч болох байсан. Тэгээд авсан. Тэр чинь Герман ахгүй юм яхаа. Энэ та энэ Бельгид тоглосон. Одоо ганцхан ууран шиг эсвэл чиний дельфиний юм иргэдэх юм. Тийм. Хоёр дахь нь надад хамгийн гоё байсан. Иш дельфиндээ. Дельфинтэй эргэжсэн. Ээж чиний тол дотор мух орхисон лөө. Миний бас дотор мух орхисон. Энэ хоёр нисэж шиг хийгээд байсан. Окей. Соо гэсээр сүслэнгийн тоглоом дээр суусан. Тэгсэн дотор мухаа орхисон. Толгой орхисон. Надад би би сармагчин дээр суумаар байсан тий. Ийм одоо ийм вагон бариад ингээд Эцээ чиний найзууд бас суумаар байсан. Тэр бас суумаар байсан. Хэн? Хэн сууж? Тэд намайг aufpassen гэж байсан. Аниа юу? Аа юу. Бид нар би хоёлаа бас өслөнгөө ийм юм дээр ийм урт юм хүлээх ёстой байсан. Тэгээ тэрэн дээр ийм хөлөө дээр нь тавьдаг юм байсан. Тэгээд ийм хөлн гутал нь уначихвал бүр ногоон ус руу уначихна. Тэгээ буцаад Хажуудтай сухдаа гутлаасаа үдчээс байсан тий. Тий. Тэгээд дараа нь бид нар тэрэн дээр явж байсан чинь тэрэн дээр зөндөө их уначихвал хүмүүс надад сандал юмгүй уначихвал тэгвэл сандал хөл нэцгээ явах явдаг газартай. Гэхдээ хүмүүс унаагүй байх аа. Ээж нь та хоёрыг сүүлийн үед яаж гэж хэлдэг болсон. За гэс за зунглаг ингэж буцаас өмссөн ингэж тэр тавчийг өмссөн за сандал тавчийг өмссөн шууд унах байсан тий. Тэгсэн баг тий. Тэгсэн бол тэр юм дээр суухгүй ч байсан баг тий. Би бас хөлөө нэг юм мөргөх айгаад байсан, яа гэхээр эндээс тийшээ нэг төмөр байсан. Бүгдийг сайн хүчтэй болгох хөдлөхгүй тул ийм юмнууд байсан. Би хөл миний хөл нэг юм лөө мөргөнө гэж айгаад байсан. Би доош хараад байсан. Нэг удаа дээш сүүл юм дээр би шүнжтэй байсан. Би нийцээ. Тэр угаасаа жоохон хүүхдүүдийг суулгахгүй. Бид хоёрын хамгийн сүүлийн суусан тэр тоглоомуудын хамгийн аймар нь анх та окей галзуу болгон байсан. Аймар нь биш, хамгийн аймар нь биш. Мохоо хэлж болохгүй. За хамгийн юу гэсэн? Хоёр дахь хэцүү те. Хэцүү. Одоо ийм голд нь ийм хүн зогсож байсан ийм сэлэмтэй. Агаад юм гай өөх юм авч явсан. Ийм том. Одоо ийм сэлэмтэй ийм хамгаалдаг юмтэй чулуун дээр зогсох ёстой. Нэг дэх ногоон тэрэн дээр бид нар сууж чадаагүй. Гэхдээ тэднийг чадах яасан. Одоо яг ийм тоглоом шиг level-нууд руу дээш явна. Ийм хүн голд нь хүн зогсож байсан ийм сэлэм дээшээ те. Тэгээд тэр нь болохоор level-нууд эхлээд нэг дахь level хийгээд хоёр дахь руу нь ороод хоёр дахь нь. Хийгээд тэр анги гурав дахь нь энэ тэр нь дөрөв дэх нь байсан, тав дахь нь бүр цэнхэр ингэж эргээд явах ёстой байсан тийм цэнхэр. За, сургуулийн талаар ярих юм чинь юу байлаа? Өөр гоё сургуулийн. Сүүлийн үед ээж нь сургуульдаа явах болгонд нь юу гэж хэлдэг болсон бэлээ? Хайртай шүү. Хайртай шүү гэж дандаа л хэлдэг үстэй. Миний охин чинь хайртай шүү гэдэг үгийг ээждээ бараг супер яг үнэ. Наа чинь миний охин хайртай гэдэг үгээ үргэлж дандаа сайн хэлдэг. Өдөрт бараг 10 хэлдэг. Хайртай шүү. 12. Тэгээд айгүй нялуун манай охин. А манай өө чинь айгүй халамжтай, ээжтэй ажлаасаа ирэх болгонд ерөн дандаа хааяа мартдаг тий. А тийм. А ус буцалгаж тавьдаг байгаа ийм мундаг хүүхдүүд байна. Миний хүү чинь нэрээ шпагетигээ сурчихсан тий. Шпагетти. Одоо будаатай цай эсвэл будаатай хоорох тий. Тийм. Гэхдээ будаатай цай бас ер нь бас сурч байгаа тий. Бараг яг хийгээгүй байгаа тий. Миний охин тэгээ түрүүний хүслэнгийн хэлдгээр ээж нь хичээлд нь явах болгонд багшаасаа юм асууж байгаарай, амжилт хүсье гэж хэлдэг болсон тий. А яагаад бол яагаад асуух ёстой вэ гэж сургуульд очиход юм дандаа асууж суралцаж юм мэдэх ёстой тий. Өөр ээж нь өдөр болгон яа гэж хэлдэг билээ? Нэг юм нэг сурах ёстой. Өдөр болгон нэг юм сурах ёстой. Тийм. Та хоёр сурч гин үү? Өнөөдөр би сурч байна. Би юу сурах билээ? Жижиг ч хамаагүй өдөр болгон би өнөөдөр францаар нэг шинэ үг сурсан. Аа тийм. Миний охин одоо франц хэлээр за ямар үг сурсан? Юу билээ? Өчигдөр Франц, өчигдөр илүү өнөөдөр илүү Франц хэлний шалгалт үгүй шалгалт өгсөн чинь өнөөдөр өчигдөр тий. Би aussi сурсан тий. Aussi. Юу гэсэн үг юм мэдэхгүй. Бас үг. Үг. Бас гэсэн үг юм уу? Аа за. Миний охин юу сурч байна? Өнөөдөр юу сурсан? Шинэ юм сурах хэрэгтэй шүү дээ. Окей. За, өөр та хоёрт хэлж ярихгүй юм юу вэ? Сургууль Герман сургуулаг Герман сургууль нэгээсээ дөрөв хүртэл нэг ангид байж байгаад таваасаа өөр тийшээ ингээд өөр өөр сургууль руу явдаг. Сайн муу сургууль руу. Аа тэгсэн чинь эдний сургууль болохоор нэгээсээ 6 хүртэл нэг сургуульд байдаг. Аа тэгээд анги болгондоо өөр өөр юутай байдаг. Аа анги болгондоо өөр өөр багштай, өөр өөр ангид ордог тий. Тийм. Тийм, тэгээд нэг анги нь А, Б гээ хоёрхон бүлэгтэй байдаг. Нийт 40 хүүхэд, нэг ангид 20 хүүхэд суух хэрэгтэй юм билээ. Тэр нь их таалагдаад байгаа. Дээрэс нь юу болгонд өөр багштай, өөр ангийн хүүхдүүдтэй байна. Тий, анги тэр 40 А, Б хоёроо дандаа ингээ хооронд нь холиол тэгээд ингээд А, Б болгочихдог юм билээ тий. Өнгөрсөн жил чинь чи дөрвийн А байсан. Аа. За, чи сүүлийн үед юу сурж байгаа лээ? Энэ одоо ингэж түрүүнд процесс нь яваад ингэж шидчихсэн. Энэ сурч гин үү? Сурсан уу? Сурсан. Сурсан байгаа тий. Тэрийгээ үзүүлээрэй за. Миний охин юу сурч байгаа лээ сүүлийн үед? Хичээл. Хичээл сурч байгаа юм. Өөр гоё янз янзын юм сурч байна уу? За, өөр чиний хувьд өөр гоё ярих юм юу вэ? За, дүүгээрээ яриулах юм чи юу вэ? Чи энүүгээр яаж нэг чи одоо Minecraft-ны юуг хийгээд харуул та. Minecraft. Minecraft-ны нэг нэг барьдаг юм. Чи бас юм ярьж юм уу? Өөрөө Хүслээ ингээ хийдэг гэж юм уу? Хийдэг гэж ярьчих за. Хэм. Энийг нэрээ хэн миний охин чинь нэрээ нэг гоё төрсөн өдөрт яваад ээж агаа хоёр нь бороонд шалбаатлаа орж ядар хүргэж өгчөө шалбаатлаа орж идэрсэн тий. Тэгсэн чи миний охин болохоор гоё лимузин суугаад шампанск уугаад дотроос нь гоё цагаан байсан. Тэгээд лимузиных нь хүн гоё юу хүн байсан тий. Одоо ийм одоо хар хувцастай мундаг. Та хэд хаалга нээж өгөх үзсэн үү? Одоо одоо ийм нэг хүүхэд ингэж "Hier muss ein komisch wohnen" гэж хэлсэн. Энд нэг хаан хонох хэрэгтэй. Тэгээ та нарыг гаднаас хүмүүс юу гэж бодсон гэдэлээ. Энэ та нөгөө лимузин дотор яриад Тэдний тэд нар тэрийг энэглэр. Тэд юм уусан. А, юм уусан. Биш дээ. Захиалаа. Кино шампань уусан гэж. Шампанс авчихсан. Тийм, ээж нь бичлэгийг харсан. Тэд Тиймэрхүү. би хоёр удаа уусан. Тэр чинь логик дургүй байсан. Дараа нь жоохон хүлээгээд дараа нь жоохон зүгрэлсэн. Тийм. Тэр анги өссөн бассейнд ороод зөндөө их гоё гоё тоглоомнууд тэнд тэгээд тэрэн дээр бас одоо ийм усны юм байсан. Дотроос нь буцлаад тэгээд дараа нь блуб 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 ингээд. За, өөр гоё чухал юм ярихаар юм юу байгаа лээ? Эндхийн сонин сайхан юм. Яг нь чи муухай дуугарч байна байхгүй. Манай найз надад нэг удаа хуруунд жоохон өвдөх юм харуулсан. Гэхдээ ийм их өвддөггүй. Зүгээр чи миний гарыг ингэнгүү үзсэн үү? Өө, үзсэн шүү дээ. Наад толгой өвдсөн. Пак гэж нэг удаа гээд дуугарсан шүү дээ. Гэхдээ тэр нь өвдөхгүй. Би чамд нэг удаа харуулсан. надад. Үгүй би чамд харуулах уу? Өвдөжсэн шүү. Тэхүү. За, өөр гоё ярих юм юу вэ? Одоо гараа ингэж яагаад Тэр наа чинь хэрэгтэй юм биш шүү дээ. Өвдөн дүр чинь. Чинийх дээр өнөөдөр хийцэн болохоор одоо хийж чадахгүй. Өдөгөө. Аа, окей. Kushlan би шо Kushlan doe maar zo гэж dan би ингэж окей бас бас dan ага ингэж dan би ау вау ингэж хэлсэн. Яг тэг аймар муухай өвдсөн, их өвдсөн. Болохгүй хэлсэн үү. За, сүүлийн үед бид гурвын хэрэгжүүлж байгаа юм юу байгаа вэ? Би мэдэхгүй. Ха? Амархан юм. Удас шиг. За, тэгвэл гурвуулаа ингээд баяртай гэж хэлье да. Ямар ба? Би энэтэй бөмбөг хийгээд харуулж болох уу? Өндөр шиг. Тэгвэл чи тэр оронд чи юм ярьж байгаа. Юу ярих вэ? Миний хүн чинь сая зуны амралтаа. Хийсэн гэдэг би даалгавраа хийсэн. Сая даалгавар өнөөдөр даалгавраа хийсэн. Зургийг харуул хийж. Ямар зураг? Аа. За, яг ээж нь тэрийг нөгөө нэг юун дээр харуулж. Үгүй зүгээр л би харуулж. За, би харуулж. Нэ биш. За. Чи өөр минийхэн чинь саяхан 7 нас хүрсэн тий? 8 сард 7 нас хүрсэн том байна болсон тий? Өөр одоо өөр чамаар гоё ярих юм юу вэ? Болцсон уу? Нуугаас бөмбөг хийгээд болцсон уу? Одоо бид нар ийм Одоо өндөг шиг энэ тийм жижиг нүх байгаа. Дараа ингээд дараа ингэж өндөг шиг нэмждэг. Тэр чагалтай юм тий. Тэгэхээр дамба зүг. Одоо энэ дээр бид нар байсан газар энэ дээр бичсэн байна. Гэхдээ томоор уншмаар байвал энд томоор. Харагдаж байгаа уу миний? Тэгээд дараа нь энийг ингэж нээгээд энэ бидний зураг ийм зав шиг юм дээр ус шиг ийм юм дээр суугаад ийм вагоны юм дээр тэгээд дараа нь үсэл нь харагдахгүй байгаа юм гэхээр энэ ард талд нь үсэл нь жоохон толгойг нь харагдаж байгаа. Тэр миний жижиг толгой одоо миний энд гарна. ингэж байгаа юм шиг харагдаад байгаа. Миний ээж. Гарна. Манай охин. Тэгээд бид нар ийм юм өмсөн эсвэл бид нар алга болно те ийм юм өмсөн. Тэгээд энд их гоё байсан. Их гоё байсан. Окей. За. За, өөр ярьж хэлэх юм чинь гоё юм чи юу байгаа лээ?.